Энжи чанга уюуг уумааргүй байна гэнэ. Ийм донат. Bubble tea уумаар байна би. Энэ бол бүр жинхэнэ pink. Манайхаа миний энэ утаснаас дүр асаа ичсэн. Cool tone өнгө байгаа юм болов уу? Хоёр төрлөөсөн. Чи өнөөдөр хэдэн удаа нөгөө нэг юу хийсэн countdown хийрээ юм асгасан. Сайн байцгаана уу? Жинээ на. Ингээ Яг ингээ агрс дээш хүмүүсэд идэх байхгүй амар хэцүү. За ямар ч өнөөдөр бид гурав Малайзд хүрээд ирсэн байна. Аа, Малайзд ирсэн юм чинь те ганцхан амттангийн бичлэг хийгээд дуусчвал аягүй сонирхолгүй юм шиг санагдаа. Бид гурав өнөөдрийн бичлэгээр зөвхөн Нэг өнгийн зөвхөн нэг өнгийн л юмнууд дэлгүүрээс авах тийм боломжтой бичлэг хийж байгаа. Өөрсдөө амар ингэ зовоод ирсэн. За манайхаа Биш. Тэгээ бид гурвын сонгосон өнгө болохоор ягаан өнгө байгаа. Яагаад ч юм гэнэт ингээ миний дуртай өнгө угаас ягаан өнгө шүү дээ. Тэгээд яагаад ч юм ягаан өнгийн юм арай их байх юм болов уу? Эсвэл гоё амттай юм байх юм болов уу гэж бодоод ягаан өнгийг сонгосон байгаа. Тэгэхээр өнөөдөр бүгд хамтдаа ягаан өнгийн хоол, амттан ягаан өнгийн юмнууд зөвхөн авцгаая. За манайхаа нийт нэг удаа хомхой долоохоор долоо удаа гардаг гэдэг шүү дээ. Миний нүдэн дээр одоо гурав дахь удаа хомхой долоох биш шүү дээ. Хомхой шээ. Гурав дахь удаа өвдөг гарч ин зөө та. Амар. Тийм болохоор ингээ нүдний шил зүгээр малгай толгой өмсөд байгаа шүү. Амар зүгээр тий. Харин За явцгаая. Bye bye. Ягаан өнгө. За явцгаая зүгээр. За явцгаая. За манайхаа бид нарт ингээ хоёрхан ширхэг мик байгаад байгаа байхгүй юу? Тэгээ хоёр ширхэг микээ яаж зохицуулах вэ гэж бодсон чинь тэгээ ямар ч тач надад бол нэг мик нь байх хэвээр. Тэгээд ээжи энэ хоёр сая ярилцаад ярилцсаны эцэст юу гэж бодсон бэ гэхээр манай мөнх хэдэн маань нэг юм яримааргүй байна гэсэн. Тийм болохоор яасан guys нэг юм яримааргүй байна гэсэн. Тийм болохоор мик зөөхгүй би юм ярих болчихвол агаад Энжигийн микнээс харж байгаад ярьчихъя гэсэн санал гаргасан учраас аа тэ Миний support. Оо. 3 pieces 13. Яг тийм тий. Өөр ягаан юм байх юм уу? Энэ нөгөө нэг макарон байгаад байгаа байхгүй манайхаа. Тэгсэн чинь 3 ширхэг нь 13 гэж байна. Not that bad. Гол нь нөгөө нэг тэр та юу юм бол? Энэ маань энэ ягаан орох уу? Энэ ягаанд орох юм мэдэхгүй. Орол хэмжээ орох юм шүү. Манайхаа энэ ягаанд энэ амар гоё ингээд 3 нийлээд 10 мар гэж guys. Улаан бол арай биш. Чи нэг ягаанд орох юм болов уу? Энэ ягаанд орох юм шүү. Энэ жинхэнэ ягаан. Хөө энэ хартаа энэ арай жижигрөөсөө хувилбар. Тэгээ ягаан байх. Бараг. За жоохон явах уу? Тийм. Энэ нэг ийм газар байгаа байхгүй юу? Одоо ингээ бүх ингээ баах юмнууд байгаа заяа. Bakery, хоолны газар, энд юу вэ? Ice cream shake-ний газар, энэ тэгэхээр хоолны газар. Тийшээ явангуут Burger King байлээ. Ийшээ явангуут KFC байлээ. За. Санаа. Эхлээ бүгдээрээ уух юм ууцгаая. За. Тэгээ эндээс ийшээ. Тэдвэ. За окей. Баахан ягаан өнгөтэй. Баахан ягаан өнгөтэй юмнууд. За. Энэ Бандунг чанганы үе юу нэ? Sounds disgusting. Raspberry, strawberry. Энэ нэг энэ хэд л шүү дээ. Raspberry, strawberry. Би ерөөсөө ягаан юм гэхдээ зүг хөөх юм. Би зөө тэр cookie vanilla гэдмээр байхгүй юу? Би cookie vanilla уумаар эсвэл тэр pistachio, эсвэл matcha, эсвэл cheesecake. <gasps> Oh my god. За. Яг уу Шавар мэдэх үү. Бүгдээ нэг товч үзье. Local favorite гэж үзье бүр чангны уюутай. Энжи чангны уюу уумааргүй байна гэнэ. Бүр ингээд амар заваа санагдаж байна. Муухай муухай угаасаа муухай. За. За тэгвэл өдөртөн дээр өөр сонголт авах дахиад жоохон явж үзэхээр байна даа. Наа boost ч юу юм? За энэ донат нь Krispy Kreme guys. Донат идэх юм уу? It's strawberry matcha. Strawberry matcha идье. Тэгээ 8 ширхэгтэй нь 16. Ми донат. Ми донат авах уу? За. Тэгээд. Mini 8 donuts. Ийм донат. Яг Тэр ягаан ягаан мэдхүү ингээд. Тэгээ эндээс хоёрыг авчих уу? Хоёр наадах чинь хоёрыг Би амар гоё харагдаж байна. Амар гоё харагдаж шүү дээ чи. I think this is slushy. Slushy одоохондоо нэг амар явах байх. Чад ямар санагдаж байна. Тэгээ bubble ч юм уу тийм юм уу юм. Энэ бас нэг иймэрхүү юм байна шүү дээ. Coconut shake cereal. This was shake дахиад bubble tea уумаар байна би. Энд манайхаа кофенууд байгаа юм шиг байна. Өдөө энэ чинь өөр газар байхгүй шүү дээ. Энэ хартаа үгүй амар олон байна. Гурал яг нэг хэрэгтэй газруудаараа явахгүй байна. Энд гоё ягаан байгаа юм байна үзэл та. Энэ заа юм мэдэхгүй. Яна муухай юм би. Энэ тэ юу гэдгийг мэдэхгүй нэг сонин юм байна шүү дээ. Энэ нэг Малайзийн яг traditional food юм шиг байна л та. Турш үзэх юм уу? No. Яа. The small cold small size with Take away. Yes, take away. This тэр ууттай айгу сонирхолтой юм байна манайхаа. Ани тийм ice cream гэж байна. Small one. 25. Хэдүүлээ ингэе гэж бодлоо за юу. Эндээс ингээ харж байгаад үнэхээр байхгүй байх юм бол зүгээр 30 бол эсвэл. Convenience store ороод юу ч ягаан мик үзчих. Thank you. Зүгээр convenience store ороод дараа нь. Оо, бас байж болно шүү дээ. За, хэдүүлээ хүлээж авахаар миний try хийцгээе. Монголд Krispy Kreme яа гарч ирээсэй тий. Гэхдээ бид нар бүх төрлөөс нь туршиж үзэж болохгүй. Ганцхан ягаанаас нь л. Your style, your style. Аим зөөлхөн. Тэгэхээр Филиппинд байхад арай олон Krispy Kreme авч идсэн. Аха. 10-аас 8. Миний 10-аас нэг 8 бас. Яа, тэгвэл зүгээр энгийн Krispy нэг original гэсэн бол амар юм пицца. Дээгүүр шоколад гэсэн болохоор too sweet болоод Энд надад 9. Энэ ягаан өнгөд ч айгүй хэцүү л байсан юм байна дөө. Манай юм гарцсан. Манайхан би энийг соруулаар уух хэрэгтэй болов уу, зүгээр шууд ингэж уух Би дараа харуулъя. Энэ одоо аймар хөөрхөн. This is so cute. Тийм тий. Авч байсан. Гэтэ this is so pink манайхаан. Энэ бол бүр жинхэнэ pink. Чи энийг таарт яг өнгийг харуулах гэсэн чинь ингэж харуулсан юм уу? Энэ бүр hot pink. Энийг зүгээр ингээ бариад уухад жоохон хэцүү байж магадгүй гээд хөөрхөн гээд аян дотор хийгээд өгч байгаа юм байна. Мм. Нүүнийг Монголын нэг юм жоохон сонин брендийн сүү, нэг гүзээлзтэй сүү нэг юм амтгүй байдаг та. Гүзээлзний амтны амтдаггүй тий. Харин тий, яг тийм. Яг сүүчил. Харин тий. Яг нөгөө нэг бидний мэддэг сүүнүүд байдаг шүү дээ. Амт нь байдаггүй мөртлөө сүү. Гүзээлзгэн жоохон амтддаг. Гүзээлзгэн амтдаг тий. Яг вэ. Гоё тий. Тэгээ гоё уучихад зүгээр л. Тийм. Refreshing юм жоохон. 10-аас 6. 6.5. Not bad, 7. Тэ хөөрхөн л надад 5 8 хөөрхөн санагдлаа. Одоо энийг ингээл Аваа. Аваа. Гэтэ аймар хөөрхөн санагдаж байна надад. Би нэг юм хөөрхөн цүнх бариад яваад байгаа юм шиг мэдрэмж авчлаа. За, тэгээ одоо хэдүүлээ зарим хуу юм уу торторхуу юмнууд Юу ямар ч хамаагүй зүгээр ягаан юм. Тэгээ ер нь бол зүгээр ямар ч хамаагүй ягаан юм авцгаая. Та нар зүгээр надад шууд ягаан юм харангуут шууд хэлээд байгаа чи. Шууд энэ ягаан юм гээд. Өө, тэр зүгээр явж идэх юм уу? Тэр зүгээр аймар их юм харагдаад байгаа юм. Тэр чинь хоол биш үү? Дандаа хоолууд юм уу? Бүгдээ дэлгүүрээ хаана хараадлаа? Хаана дэлгүүр харадлаа? Энэ дэлгүүр шүү. Let's go. Энд нэг ийм дэлгүүр оллоо. Mercato. Мөн үү? Mercato? Энэ нэртэй. Зүгээр супермаркет юм шиг байна. Grocery shop. За, одоо энэ дундаас ягаан юм тань шүү дээ манайхаан. За, чараа энийг жоо ясат. Okay, never mind. Okay, thank you. Thank you. За, орхинэ. Манайхаан миний энэ утаснаар дүр авцгаа ичсэн. Үгүй, энэ чинь яг нэг цүнх шиг юм баригдаад байнгуут нь би ингээд за цүнх Би далчиж эндээ үүрч явж, энэ хартаа далчиж эндээ үүрч явж байгаад шууд урагшаа ингэчихсэн байхгүй тэнийг юм. Тэгээ бид нар цэвэрлээд, Oh my gosh, let's go. Тэгээ бид нар ингээд цэвэрлэшээ гэж хэлсэн чинь аваад аа зүгээр зүгээр never mind. Би хартаа тусад яваад тэгэхээр яг уу би хоёр тусад яваад хахаас би юу байд юм те. Аа, чин ча байхгүй ч надад сэлбэт. Яг газар. Би нэг энд удаан байгаагүй Би энэ удаан баймаар. Үгүй, сая хань нөгөө нэг цүнх бариад явж байгаа гэж би хань бодчих шүү дээ. Аа, чин ча. Энэ хүнийг гүзээлзгэнтэй гэж дуулна pastry. Энэ хүнийг Japanese мэдэх юм манайхаан. Нэг юм тий. Мэдэх юм уу? Энэ аймар алдартай юм. Энэ жижигэн байхгүй юм ийм аймар томыг авбал жоохон сонирхолтой юм байна. Тийм. Бид нар чинь ингэж жижиг жижиг олон юм туршиж үзмээр. Энэ strawberry гэдэг туршиж үзэх үү? Энэ ягаан байх аа. Энэ ягаан. Энэ яаж вэ? Энэ Japan-д аймар алдартай. Бараг хийхэн мэдж байгаа даа ийм юм юм. Чи яхаар мэддэг юм бэ? Чи ягаанд орох юм уу тэгээд? Энэ гүзээлзгэнтэй шүү дээ. Ягаан. За. Окей. Энэ чиний авахыг хүсдэг юм. Ахыг хүсдэг юм гинэ. Эрдэнэ уулга за юу. Энд хүрч ирснээсээ хойш өдөр болгон сэхээ авч байгаа. Хоёр юм л идчихээ тийм. Хөөе. Ягаан юмны хомсдол. Ягаан юм байдгүй шүү дээ. Хөөе, энэ бас одоо том нь шүү дээ надаа. Hello Panda-гийн том нь. На, I hate that. Яг муухай юм. Ягаан биш. Энэ яад hate гэдэг юм тэрийг. За, энэний ягаан авчих. Аа? Ягаан сүү мүү? Аль нь арай ягаанд орох бол энд чи юу гэж Аль нь энэ жоохон ягаан юм шүү. Тийм үү? Тийм ээ, тийм ээ, тийм ээ. За. За, бид нар дэлгүүрээс юу авснаа харуулчих. Юу авсан? Энэ нөгөөдхөө аваад, тэнгуүдээ куньяг аваад, энэ бас дахиад нэг куньяг юм яаш. Энийг Ямар аваад олон юу авсан гэлээ. Тийм тийм. Тэнгуүдээ strawberry печенье аваад энэ эдийг авч байгаа юм байна. За, яг хуу. Юу авах уу? Ийм юм уу? Тийм. Эндээс Наа чи бүгд бид нар ааш тийм маргааш ингээд Малайзиас буцаж байгаа болохоор ийм юу drink нар бас яг хуу хэрэгтэй. Йогурт гинэ. This one. Тэхүү. Нэг яагаад That looks yum. Тийм. Эс авчих уу? Энэ ягаан хөхтэй нүү? Бид нар энэ маргааш цогт тий. За, дэлгүүрээс юмнуудаа авчлаа. Энэ дотроо бүгдээр ингээд хийцэн. Одоо бүгдээрээ дээд давхрууд руу яваад дээд давхрынхаа юмнуудыг сайн хараад гоё ягаан өнгөтэй юмнууд байна уу авцгаая. Түр завсарлагаагаар орж ирээд тэр уруулын модыг хараа байж байна. Cool tone өнгө байгаа юм болов уу? 채영이가 좋아하는 랜덤 게임 무슨 Энэ дээр гарч байгаа шүү дээ чиний хоолой. 어. 근데 컷 컷 컷. Энэ арай улаан мэн үү? It's pink. Энэ нөгөө нэг би ихэвчлэн ингээ уруулаа ингээд өрсний дараа яг өөрийнх нь гоё уруулын өнгө гарч ирдэг байхгүй юу? Тэгээд яг энэ өнгө гарч ирдэг юм шиг санагдах юм. Би өнөөдөр угаасаа хэдүүлээ юу вэ штэ? Улаанаас ягаанаас өөр өнгө авч болохгүй юм чинь ингээд би угаасаа авахгүй гэж бодож ирсэн. Тэгээ наа чинь бол яг ягаан өнгө байна чи. Ой би ийм авах бол өөрийнхөө дураар авдаг байхгүй юм уу? Үгүй штэ. Энэ манайхаа ягаан Эндээс нэг юм бодох өөр юм. нэг авлаа. What би ч шүү дээ энэ үү? За бид тэр тэгвэл таны уруулын моднуудаа авлаа. За тэгээ. Яг хуу ягаан өнгөтэй юм чинь тийм манайхаа болон тийм манайхаа 15 90 гэдэг чинь Монгол мөнгөөр нэг 15 мянган хавьцаа. Toppings Энэ хоёр юм шүү. Dragon fruit two. Strawberry. Хоёр гэсэн. Энэ нөгөө манайхаа бингсүү гэдэг шүү дээ. Мөс ингээд ингэсэн. Тийм шиг. Бингсүү л юм шиг. Бидний авсан болохоор энэ байна. Тэгээд өөр олон төрлийн байсан. Тэгээд энэ нь илүү гоё харагдсан. Энийг авчлаа. Эсвэл хэдүүлээ энийг авдаг гэсэн юм уу? Энэ угаасаа зарахгүй юм уу? Энийг эсвэл авдаг гэсэн юм уу? Зарахгүй ш ямар Харин тий. Оо энэ заримгаа бүгдээрээ саний нөгөө юм дээр тавиад ч юм уу? Яг ягаан өнгөтэй авсан. Энийг ягаан биш гэх юм бол өөр юу гэх юм? We have to buy something like something pink. Сая бид нар нөгөө нэг зарим захиалсан шүү дээ. Тэгсэн чинь дээр нь байдаг джем нь байхгүй дууссан гээд тэгээд захиалга авах боломжгүй гэсээ дуусж гин. Тэнгүүт нь бид нар нэг юм смути шиг юм байнгуут нь ягаан өнгөтэй смутиг нь оронд нь захиалчлаа. Үнэ нь яг адилхан байгаа юм байна. Гайгүй юм уу? Зүгээр зүгээр за. За за за. За. Red bean амтагдаж байна. Ямар Энэ бол миний стайл. Нэг авч болно тэр юм. Монголчуудын нөгөө 90% дургуут миний дуртай юм. Яа чи би энд бүр аймар дуртай заяа. Солонгост яг нэг ийм хар өнгөтэй зарим гэдэг байхгүй юу? Тэр нь би аймар дуртай байдаг гэсэн. 10-аас 6 л. Аа. Оо, за манай shake манай гараад ирлээ. Ийм хөөрхөн саван дотор хийсэн байна. Энэ бол яг жинхэнэ ягаан өнгө юм шиг байна. Авч Энэ ягаан өнгө л угаасаа. Baby pink. Baby pink. Okay. За ингээ боломжтой энийг ингээд хийж байгаа үйлдлүүд нь бүгдээрээ нэг юм. Чи тэгвэл item. Оо. Чи зооч л доо. Оо тий. Oh my god. Бүгдээрээ аймар бүтэхгүй маа. Тэгээ чихнээсээ жимсийг ингээд юм шиг. Энд чи юу лээ? Watermelon, banana. Яг гүзээцхэн байгалийн гүзээцхэн. Коньякууд нь аймар гоё юм байна. Энэ тэгээ чихэрлэг биш зээ манайхан хамгийн гол нь чихэрлэг биш. Тэр нь аймар санагдчих. Яа ингээд уруулын будын хитэн бай зураг шин. Тэгэхээр би яах юм бэ? За өөр хэдүүлээ. Би жоохон хоолны төрлийн юм идмээр байгаа байхгүй юу? Ягаан Чи ягаан өнгөтэй хоолны төрлийн юм байхгүй сте. Тэгээ бид нар сая хоёр давхраар зөндөө хайлаа, гурван давхраар зөндөө хайлаа. Ягаан юм яг үнэнийг хэлбэл нэг их байдаггүй юм байна. Ер нь яагаад ягаан өнгө сонгосон? Энэ энэ чинь сурч ягаан өнгө сонгосон байхгүй юу? Энэ чинь гэсэн тэгээ. Хэвээ тэр аймар их ягаан өнгөтэй юм байлээ. Би хальт ингээд яваад үзсэн чинь нэг газар болгонд л ингээд яв ягаан өнгөтэйнүүд лээ гээд яг захиалуулаад хайгаа үзсэн чинь ягаан өнгөтэй байхгүй. Бид нар хамаг чадлаараа бүх ягаан өнгөтэйнүүдийг авахыг хичээсэн. Ер нь үү заяа. Хүн яаж бодсон десертний газар гүзээсний амттай юм байдаг л байхгүй юу? Манайхаа эднийг хараарай манайхаа. Энэ бол миний бүр ингээд үнэхээр хайрладаг хэсэг байна. Хар та. Манайхаа би ерөөсөө стикер яагаад аваад байгааг нь ойлгохгүй нүү. Яагаад стикер аваад байгаа? Ой наад чи бүгдээрээ ягаан юм уу даа? Тэгэхээр гоё юм бэ. Та нар боддоо манайхаа энэ ягаан өнгө орцсон. Дараагийнх нь энэ ягаан өнгөтэй. Тэгээ дараагийнх нь энэ бас ягаан өнгө орцсон. Энэ ягаан өнгө орцсон. Энэ ягаан өнгө орцсон. Би буцаад чи хоноор яагаад ягаан өнгө орцсон ба? Хоноор энэ ягаан өнгөтэй. Нэг ягаан өнгө биш. Тэмүүт энэ одоо ягаан өнгө орцсон. Тэмүүт энэ болохоор ягаан өнгө орцсон. Тэгээ ягаан өнгөтэй. Тэгээ энийг бол авна. Авахгүй бол угаасаа болохгүй. Нэг каракүк каракүк шиг. Арай нэг ягаан дуу. Энийг хийж үзэх юм уу? За энийг авч үзье. Энэ чи хайцсан бүүмэд яваад алга болсон. Нард шүү. Хөө энэ чиний. Энэ энэ чи ирснээс хойш энийг бүр ингээ өдөр болгон идэж байгаа. Хамгийн дуртай юм болсон. За ягаан өнгөтэй юм сонгоно гэдэг бол үнэхээр аимшигтай хэцүү байт юм байна. Нэсэ. Yes. Яасан бэлээ шүү дээ. Юу гэж? 레시피. За за 50 50. 50. 50 50. Sad. За бид гоё гэртээ хүрээд ирлээ. Зөндөө л хайлаа ягаан өнгөтэй юмнууд тэгээд дэлгүүрүүдээс цуглуулж авчирсан нийт 3 4 дэлгүүр орсон байна. Байсан бүгдийг л авсан. Тэр желийг энэ тэр желийг Би желийг за нэг болж байна. Би энэ аймар чихэрлэг болохоор би өдөржингөө чихэрлэг юм идсэн болохоор жоохон бас нэг тийм аймар. Мм дуртай. Тэг би тэгээд энийг ингээ хийж юм уу те. Гэртээ унтахгүй бол маргааш өдөр бид нар онгоцны буудлын. Тэгээд гест хийгээд дуусч одоо шууд унтлаа. Миний бас онгоцны буудлын сайхан хийвэл гоё юм те. Анд. I'm done with this. Оо энийг бүгд ямар сонсч энэ бас лайк хийдэг юм биш тий. Би энийг ууж байсан энэ Монголд байдаг. Тийм бас тий. Тийм үнэхээр аймар их хуучин юм шиг. Тэ хэлэх маргаан. Хэлэх маргаан юу аа Аймар гоё. Гэтэ энэ юу юм бэ? I love it. Надад энэ нь илүү таалагдж байна нөгөө зүгээр цэцгэмэрээс. Энэ нөгөө нэг аймар олон шүүстэй, хэтэрхий чихэрлэг шүүстэй. Хоёр төрлөөсөн. Нэг нь болохоор strawberry lychee. <laughs> Энэ болохоор зүгээр strawberry. Дотор нь ягаан баха. Тэгээд ингээд ухаадаа. Ингээд. Oh my gosh, энэ ямар аймар scam тултай юм бэ? Үгүй яг ч юм шүү энэ чи. Энэ зүгээр өөр өөр жоохон брэнд юм шиг юм. Тэр сонсож үзтээ жоохон өөр сонссон. Өөр яг юм шиг. Жоохон хэвээ. Эё. Нүүд нүүд дээр шүү дээ. Наа чи энэ одоо юу юм бэ? Энэ mushroom cream гэдэг нэг утгаараа амталж. Юу ч амтсан нөгөө нэг зүгээр л талхан амталж шүү дээ. Strawberry yogurt. Би тэд уус их юм идмэг байсан болохоор нэг нэг нь авсан аймар зүг Харин тийм. Би надад хэлсэн шүү дээ аймар олон юм идэх болохоор дотор муухай юм даа. Энэ йогурт сүү байж шүү дээ. Not bad. Өстө бүр ямар ч амтгүй сүү юм да. Ямар ч гүзээцний хөлс ороогүй байх юм. Тэр гүзээцэн ороогүй. Чи лүүс disappointed. За энийг зарлаа. Энэ болохоор пеперо шиг харагдаж байгаа. Энэ нэр нь болохоор йоги. Сонин нэртэй. Йоги юм уу? Би тэр аймар disappoint хийх юм бүгдээр нь. Аймар disappoint хийсэн сая. Сая энэ аймар moment of truth хийсэн манай. Харин тий. Тэгээ энэ заяа ингээ Филиппин, Малайз эдэрт аймар олон мэт Сингапур ч гэсэн. I don't like the smell. Байдаг нэг. Үгүй энэ байдаг шиг юм. Хөөе манайхаа би аймар picky eater биш үнэхээр биш заяа. Би ингээд чихэрлэг байх л юм бол иддэг те зүгээр. Юу ч хамаагүй. That's аймар. Энийг уяа. Энэ муухай юм бол I'm done with this shit. Энэ ямар бүр төрсөн юм бэ? It Tastes like art. Төлөө. Ингэсэн. Нэг артыг гүзээлзгэнэ тайлсан юм шиг. Хэзээ ч би ийм нүн Yakult-ыг ийм амсаараа. Тэгвэл хэдэн удаа юм амссан юм. Хүмүүс арц нь ингээд халуун арц шүү дээ. Тэрэн дээр яг үл юм шиг. Энэ арц ах юм. Нөгөө нэг зөв ардсны ундаа мундаа шиг. Тэг яг зөв ардсны тэр гүзээлзгэнэ тийм. Үгүй яа нэ. За бид нар энийг харсан зэ. Нэгдүгээр дотор энийг харсан байхгүй юу? Тэгсэн чинь аймар хөөрхөн ийм кит байсан зэ юу. Тэр энийг хөө би нэг хүүхд тасаа аймар хийсэн. За энэ ирээд Малайз ирээд бид Сүүлийн шөнө үү? Сүүлийн шөнө. Маргааш бид нар явна. Таиланд явна. Таиланд явна. Таиланд ер нь бол Таиланд энэ Яг ч юм нэг юм харамссан юм байхгүй зэ. Яагаад вэ гэхээр бид нар шууд Монгол руу явахгаагүй. Тэгээ энд чи Таиланд руу шууд явах гэж байгаа учраас. Энийг ингээд аймар Юу яаж байна? Ингээл энэ угаасаа ингэж гарч ирэх зүгээр юм уу? За манайхаа энэ хэрэг биш нэ. Би хиймээргүй байна. Дургуурчлаа. Ямар ядаргаатай юм бэ? Тэгээд Эдкагийн уран хүртсэн. Энийг хийж чадахгүй юм. Энэ Эдкагийн уран хүртсэн юм шиг сонс. Би дандаа ингэ уурлах юм шиг сонссон. Энэ шахагдахгүй байна. Өнөөдөр ямар fail гэж. Чи өнөөдөр хэдэн удаа нөгөө нэг юу хийсэн countdown хийрээ юм асгасан уу? Одоо энийг дэлтлээ чи. Энэ болохгүй. Ой. Яаж ч гэсэн нөгөө нэг тэр юм кинон дээр нэ YouTube бичлэг дээр ч гэсэн халуун усанд нүрдэг үстэй. Чи халуус нэг гүйлгч өдр яа. Халуус санаа. Окей, энэ карате халуус гоожлаа. Энэ чадна. Айд мөн. За яна хийсэн юм. Оо хийсэн шүү дээ. За тэгэхээр энд ингэ юм биш. За уг нь бол манайхаа ийм хөөрхөн болох хэрэгтэй байсан. Тэгээд бид нар залхуу болохоор залхуураад хийж үзсэнгүй. За энэ ч амтгаар авчихна. Not that bad. Not that bad тэгээ ингэ чихэрлэг мэдсэн болохоор. Тэгэхдээ гайгүй юм шүү. Энэ 새우тэй чипс юу ха? Гайгүй харагдаж байна. Гайгүй. Мм. Тэр илээ. Би Энэ үнээс Аа. Энэ үнээс Солонгосын юу чипс оосгүй зүгээр ба. Аймар юу юм л та. Орсуу уу? Үгүй. Орсуу? Сүүлргөө зүтгэсэн юм шиг. Яа зочлоо. За тэ аймар creepy болоод байх юм. Соо юм л та. Өнөөдрийн идсэн амттангууд бүгд хүн гоё байна. Гэхдээ бид гурав өнөөдөр жөнгөө зөндөө олон чихэрлэг юм идчихлээ. Тэгээ жоохон бухимдаад. Үгүй гэхдээ сая бол яг өдрийн турш мш идсэн гоё сүүл рүүгээ гоё байсан. Эхний хэдэн тэр энэ минь бол Disappointment. Тийм. Илээд тийм юм. За өнөөдрийн бичлэг таалагдсан бол та бүхэн маань лайк, subscribe дараад өгөөрэй. Дараа нь чиний NG мөнхөш гураараа ямар бичлэг хиймээр байгаагаа доор коммент хэсэг дээр үлдээгээд өгөөрэй. Дараа нь илүү сонирхолтой бичлэг хийж ирэх болохоор дараагийн бичлэг хүртэл баяртай.